цулан хөгжүүлэхээр томоохон бүтээн байгуулалтуудыг эхлүүлсэн. Цаашдаа орон нутгийн иргэд ажил жуулчлалаар дамжуулан орлогоо нэмэгдүүлж ажлын байртай болох боломж байна. Засгийн газрын хэрэглэх газрын дарга ууйд нэр ахлуусан ажлын хэсэг Хинтэй аймагт ажиллаа. Хинтэй аймгийн 18 сум 3 тосгоны 4000 гаруй иргэд өөрийн санал үзэл бодлоо илэрхийлэн уулзалтанд оролцсон юм а. Иргэд сумын төвийн хөгжилд анхаарч тухтай орчинд амьдрах боломж бүрдүүлэх хэрэгтэй хэлж байлаа. Мөн дахин давтагдчихгүй байгаль түүхэн дурсгалт газруудаа хамгаалах асуудлыг хүндсэн юм а. За Хинтэй аймгийн түүхэн ажил жуулчлалын бүс болсон тэ холбогдуулж Жаргалтан Өмнөдэлгийн сум хоорондын засвар замыг тавих талаар энэ 21 оны төсөвт оруулж ихийг хүссэн юм. Залуу боловсон хүчин төрийн албан шинээр тавигдж байгаа залуу ажилчдаа санаа харж үзэж амьдрах таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх үүднээс орон сууцчлах ажлыг бас нэг ажил хэрэг болгож өгөөч. Энэ хүүхдийн хэрэгшиг болж эрхчлийн тэр эренбэлж байгаа юм дотроо сургуулийнхаа мань барилгыг оруулж өгөөч гэж үзэж байна. Сумын төвийг хөгжүүлж чадвал иргэд хөдөөнөөс хотыг зордог биш хотоос хөдөөг зорих болно гэдгийг хинтээчүүд хэлж байна. Иргэдийн дуу хоолой санаа бодол дээр үндэслэн ажиллах нь шууд арчлалын хэлбэр гэдгийг засгийн газар хэрэгжүүлэх газрын дарга Оюу Эрдэнэ онцолж байлаа. Яг нь Хинтэй аймгийн түүхэн ажилчлалын бүс нутаг болох юм том зорилт тавьсан аймаг. Тэгэхээр мэдээж бид нэр жижиг сайжиг асуудлууд гэхээс илүүтэйгээр яаж бүс нутаг хөгжихүү гэдэг энэ асуудлыг илүү их чухалчилж бас ярилцлаа. Замун одоо хамтдаа асуудлуудаа ирмэллээ. Тэгэхээр аль болохоор олон хүнийг оролцуулах ийм одоо зорилготой ийм одоо үйл ажиллагаа болоо. Дөрвөн жилийн хинтээчүүд хамтдаа төлөвлөлөө. Тэгэхээр цаашдаа үүнийг бидний хувьд одоо шалтгаантай шийдвэрлэх энэ зүйл дээр одоо ажиллана гэдэг ийм төлөвлөгөө гаргаад явж байгаа. Тэгээ одоо шууд арчлалын зарчмаар буюу одоо тэгээд соёлын төвдөө цуглаад за ажил үйлчлэгээнүүдэд жагсааж бичээд тэндээсээ аль нь одоо нэн төрөнд юм бэ гэдэг дээр ингээд иргэд өөрсдөө ирмэлээ явж байна. Энэ нь бол одоо бас төсвийн хөрөнгө оруулалтууд оновчтой болох тал дээр бол одоо бас туулын чухал зүйл. Хинтэй аймаг Монгол улсын түүхэн ажил жуулчлалын бүс болж хөгжих учраас сүүлийн 4 жилд Хинтэй аймагт тавиралсан төсвийн хөрөнгө нэмэгдсэн. Үүнийг дагаад сум тасгадын хөгжил дэвшлэх боломжтой хэлж байсан юм. Одоо та бүхэн тун удахгүй өөрөх мэдээллийн товчийг танилцуулъя. Акацаг хүүхдийн төвшин зорилт сургачгүй байгаа. Зөрчлийн тухай хувьд орох хамгийн том өөрчлөлт бол дийлэнх зөрчилд